За шинэ дугаар хэлж гин. Энэ дугаар нь даалт ухамсартайгаа холбогдъё гээд 6 дугаарын давтлах дугаар гэх юм уу? Манай подкастыг дагсан хүмүүсийн баггүй хувь даалт ухамсартай холбогдъё гэсэн дугаарыг сонсоод дагсан хүмүүс байдаг. Тэгэхээр энэ хүмүүстэйгээ ахицын талаар ярилцъя гэж бодлоо. Тэр 6 дугаарыг сонсоод өөр дээрээ хэр ажиллаж чадсан бэ? Өөрийгөө таньж мэдэх процесс ямар явагдаж байна те? Яг амьдрал дээр ажил олгож хэрэгжүүлсэн хүмүүс хэр их вэ? Тэр талаар ярилцъя. За анх удаа сонсож байгаа хүмүүс байх юм бол даалт ухамсартай холбогдъё гэдэг нэг плейлист байгаа. Тэрийг ороод эхнээс нь сонсороо тэгээд яг ингээд дараалалаар нь сонсвол их зүгээр. Гэхдээ хүмүүс эхний дугаарыг сонсоод шууд сүнсний зорилтыг сонссон юм шиг байгаа. Хараад тахад алгасаад тэгэнгүүтээ даалт ухамсартай холбогдсон эсгээ шалгах гэдэг. Энэ 3 дугаарыг төрүүлээд сонсоод байгаа юм уу да. Тэгээд дараа нь сэтгэл бие засъя гэсэн дугааруудыг ч юм уу. За тэгтээ яах вэ? Ямар ч байсан сонсчихвэл тэгээд болчихно. За тэгэхээр даалт ухамсартай холбогдох гэсэн энэ дугааруудын гол зорилго нь бол хүмүүсийн даалт болоод ил ухамсарыг дээшлүүлэх, түүгээрээ дамжуулж хүмүүсийн амьдралын чанарыг дээшлүүлэх. Хүний амьдралын чанар дээшилснээрээ цаашлаад хүрээлэн байгаа хүмүүс, байгаль, амтан зэрэгтэй илүү ухамсартай ханддаг юм. Тэгэхээр нэг сумаар маш олон туулаа бодох буюу сонссноор маш ашигтай дугаараа сонссон хүндээч тэр нийгэмдээч тэр байгаль орчиндч тэр үг нь хэрэгтэй дугаарууд байгаа. Өөр газруудад бол нэг давхцсан тийм агуулга бол биш. Ялангуяа тийм орчуулгын хувийн хөгжлийн мэдээлэлтэй ерөөсөө давхцдаггүй. За яг монголчуудын сургалтууд байгаа. Энэ 6 дугаар илүү олон дугаар болгоод дэлгэрүүлээ төлбөртэй тийм хичээлүүд бол байх нь бол байгаа. Тэгэхээр та бүхэн минь яг үнэгүй ийм товч дугааруудыг сонсоод тэгээд гол нь өөр дээрээ ажиллах хэрэгтэй байна. Хүмүүс нэлээдгүй хувийн зүгээр сонсоод өнгөрцөн байх шиг байна. Тэгэхээр хэдүүлээ эргээд тэр дугааруудаас саний. Тэгээд давтъя. Яг өөр дээрээ ажилласан хүмүүс маань комент үлдээгээрээ ямар өөрчлөлт гарсан, тэг ямар ахиц дэвшил гарсан гэдгээ бусдаагаа хуваалцаарай. За тэгэхээр өнөөдөр бол эхний 3 дугаарын агуулгын хүрээнд ярив. Хүн гэдэг амьт нь сэтгэл бие, сүнсэн бие, махан бие гэсэн юм 3 биеэс бүрддэг юм байна. Тэгэхээр энэ 3 бие гуруулаа ингэж хамтарч ажиллаж иж тухайн хүний амьд байлгаж идэг юм байна. Хэрвээ энэ 3 биеийн аль нэг эрчим энергийг тутах юм бол илүү багаагаас ингэж нөхөх зарчмаар ингэ явж идэм байна. Тэгэнгүүт бид нар болохоор энэ сүнсэн бие сэтгэл бие хоёроо болохоор тэгж их анхаарч авч үзэхгүй зөвхөн харагдаж байгаа энэ махан бие дээр анхаарч идэг. Энэ махан бие угааж арчиж массаж хийлгэж фитнест явж гоо сайханд орж хоол унд витамин хэрглэж ингэж байж идэг. Тэгэнгүүт хичнээн энэ махан бие дээр анхаарад сүнсэн бие болоо сэтгэл бие олигтой эрчим энерги авч чадахгүй бол махан бие бүр маш их эрчим энергийг өөртөө хоримтлуулж иж нөгөө хоёр бие тижээж тэтгэх хэрэгтэй болт юм байна л та. Тэгэнгүүт хүн яадгүй гэхээр маш их иддэг юм байна, маш их стресстэй юм байна, маш их ажилтдаг юм байна, завгүй байд юм байна, маш их зүйлд донтдог юм байна. Яагаад гэхээр нөгөө хоёр биеийн эрчим энерги нөхөхгүйд зөвхөн махан бие ажиллаад байгаа байхгүй. Гой сэтгэл тайван амгалан байх ч юм уу, гой имийг мэдрэхийн тулд бид нар тамхинд орж ийн арх хэрэлж ийн, зарим нэг нь өөр чихэрлэг зүйлсд донтож ийн энэ чинь бол тэр сэтгэлийн эрчим энерги тэр зүйл дутаад байгаа учраас махан бие ганцаараа ажиллаад байгаа. Хэрвээ бид нар энэ асуудлыг ухаалгаар шийдэх гэвэл сэтгэл сүнсэн бие хоёртой арай илүү анхаарал хандуулчихад л болохоор байгаа. Сүнсэн бие сэтгэл бие хоёроо анхаарч эрчим энергиэр хангахад махан биеийг бодвол нэг их мөнгө төгрөг зарцуулахгүй, стресс нерв зарахгүйгээр богино хугацаанд үр дүнтэйгээр энэ хоёр биеэ тэтгснээр эргээд махан бие дээр маань маш богинохон хугацаанд өөрчлөлт гарах боломжтой. Сэтгэл санаа дээрдээ тэглэн, зарим нэг хорц уршлаасаа салж болно, тураад эхлэн. Ягаад гэхээр нөгөө хоёр бие тэтгэхийн тулд бид нар их хідэд их шаардлага болох нь шүү дээ. Тэгэхээр тэр хоёр бие рүүгээ анхаарах нь илүү бидэнд уг нь бол ашигтай, илүү амар байд юм байна. Сүнсэн бие бол аюул амархан. Ерөөсөө л байгальд ойр байх, байгалыг мэдрэх. За хотод байдаг бид нар бол ядаж нэг өдөрт гэрээсээ гараад машинд суугаад ахгүйгээр ядаж жоохон алхъя. Нар сарны тэр гэрлийг өөр дээрээ авъя. Нар сар маш их эрчим энерги хүнд өгч идэг гэж байгаа. Тэгэхээр дугуй ууны
скутерээр явъя ч гэдэг юм уу те. Эсвэл зүгээр наралж болно штэ. Офис дээр байж байгаад цайны цагаараа ч юм уу нэг 30-40 минут наралдаг ч юм уу те. Тэгээд амралтынхаа өдрүүдээр хэдүүлээ байгаль арай ойрхон байж болно. За харьцангуй энэ подкастыг сонсож байгаа маань ойр тойрных маань энэ талаар бас айгүй мэдлэгтэй болчиж ууланд алхдаг болж ууланд алхачаад айгүй хөөрхөн модоо тэрвэрдэг болцсон байна. Газар хэвтдэг болж хөл нүцгэн явдаг болчиж энэ бол яг байгальтайгаа шууд харьцаж байгаа гэсэн. Тэгээд нар сарандаа сүү өргөх тэр сүгээ аваа явцдаг болж бас байгальтай шингэх боломжтой нөгөө бусад амьтдын хоол болох будаа тэр зүйлээ ингээ аваа явцдаг болж хөөрхөн эерэг өөрчлөлтүүд бас харагдаад байна лээ. За тэр сүнсэн бие бол ердөө товчхондоо бол бүр дэлгэрүүлвэл бидээж нөгөө 6 дугаарыг нэгдэх дугаарыг бол сонсох хэрэгтэй. За сэтгэл бие. Өнөөдөр бол голчил сэтгэл бие ярина. Ер нь бол энэ 6 дугаарын хамгийн чухал нь сэтгэл бие байгаа. Тэгэхээр сэтгэл бие амар амгаланг мэдэрч орчноосоо таашаал авч ингэж сэргэж байх нөхцөлийг бүрдүүлэхийн өмнө бид нэр өмнө нь авцсан байсан сэтгэлийн шарах, зовнил, төгшүүр тэр зүйлсээсээ салж иж дараагийн юм сэтгэл санаа гоё байх тэр суурь нь бүртгэх гээд байна. Өмнөх тэр сэтгэлийн шарах, буруу хэв дадал, хандлага, хүмүүжил зэрэг нь ерөөсөө бидний амьдралын өмнөх үйл явц процесс ялангуяа 10 жилд нэлээд их юм болцсон байж идэг тэр сэтгэл зүйд. Одоогийн амьдрал жоох уучраад байгаа хүндрэлтэй сөрөг хандлага за тэр сөрөг зүйлсүүдийг засахад ерөөсөө л өмнөх амьдрал руугаа буцаад очих өөрийгөө ажиглах болж тарж идэг гэж ярьсан те. Энэ бол маш чухал. За энэ дугаар дээр болохоор хүүхдүүдэд ялгарлан өсгөх нь ямар сөрөг үр дагавар хүргэдэг вэ? Бид нэр бага бахта ялгууртай харьцагдаж өссөн бол нэлээд сэтгэлийн шархавцсан байдаг юм байна. Дээрэс нь одоо хүүхдүүдийгээ бас ялгуурлаж харьцах хандлага бас байгаад байт юм байна. За жишээн дээр ярих юм бол цэцгээгээд нэрлэлчээ. За нэг эмэгтэй байна. За тэр болохоор нэг ахтай бас нэг эмэгтэй дүүтэй ингээ гуруула айлын 3 хүүхэд. Тэгсэн чинь ээж нь ерөөсөө цэцгээд л онцгой ханддаг. Цэцгийг бусад 2 хүүхдээсээ илүү доогуур харьцдаг. Бүр одоо ч гэсэн. Одоо бол цэцгээ өөр хүүхэдтэй ийм ээж байгаа. Тэгэхээр өөрийнх нь ээж нь одоо ч гэсэн өөртөө тэгж ханддаг. Яг тэрний яагаад тэгж ханддагын учир нь гэхээр цэцгээ аавынхаа ээжтэй төстэй тэгж төрсэн байна. Ээж нь болохоор нөгөө хадамтайгаа зөрчилдөөнтэй байдаг байсан юм байна. Хоорондоо таардаггүй, хонь шиг гэх юм уу те дургу байсан. Тэгсэн чинь 3 хүүхдүүдийнх нь нэг хүүхэд хадам ээжийг нь санагдуулахаар тийм хүүхэд төрчихжээ. Тийм охин хүүхэд төрчихжээ. Тэгэнгүүт тэр ээж өөрийн мэдлгүй хадам ээжтэй ууралдаг, хадам ээжтэй дургу байгаа тэр сэтгэл зүгээ тэр охиндоо гаргаад идэг байсан юм байна. Тэр хүүхдийн бол буруу биш штэ. Мэдээж 2 талын ген хоёулангаас нь тэр хүүхдүүд авч төрдөг. Зарим нь яг хуу аав талаа илүү дуурайдаг, зарим нь ээж талаа дуурайдаг, зарим нь аль алийн ч ингээд дуурайсан байдаг. Тэ зарим нь ингээд нөгөө биеийн одоо хэлбэр төрсөн дуурайсан байдаг бол зарим нь ааш аягийн дуурайсан байх жишээ нь тэ. Энэ бол тэр хүүхдийн буруу биш. Хэрвээ хин нэг нь буруу хөх гэдэг бол ер нь бол ээж өөртөө өгөх хэрэгтэй. Ягаад гэвэл тэр генийг хүлээн зөвшөөрөөд тэр удмын хүүхдийг гаргана гэд тэгээ гаргацсан байна. Тэгэхээр хүүхдэд бол буруу байхгүй. Нэгэнт ингээд төрүүлсэн бол тэр хүүхдэд хэдий одоо тий дургу хүнийг санагдуулсан ч гэсэн тэр хүүхдийг ямар нэгэн ялгуурлахгүйгээр ижил тэгш хүүхдүүдэд бол хайрлж өсгөх ёстой байсан. Гэвч ээж бол энэ бол өөрийн мэдлгүй болж байгаа явдал. Зариуд би энэ хүүхдийг хадмыг дуурайгаад ийм болцсон ингээд ягаад байгаач бас биш байгаа. Тэгээд тэрийгэ мэдхгүй одоо болтол ингэж харьцаж идэг. Тэгэхээр энэ дээр бас нэг анхааруулжтай зүйл нь бол гэр бүл төлөвлөлт байгааз өөрсдийнх нь сонголтын буруу гэсэн үг шүү дээ. Яг хин нэгнээс буруу хайж байгаа бол. За бас хүүхдүүдтэй ялгууртай хандах бас нэг зүйл нь эхнэр нөхөр хоёр салаад зарим нэг нь аавыгаа илүү дуурайсан байгаа шүү дээ. Тэгэнгүүт нөгөөтгөө ингээд чи тэр аавынхаа мууг дуурайгаад чи ингэсэн чи ийм гэд ингээд ялгуур харьцаад байдаг. Энэ бол бас хүүхдэд маш их сэтгэлийн ийм гэмтэл өгдөг юм байна л да. Охин хүүхдийг ч гэсэн те. За магадгүй аав дээр байдаг бол ээжигээ дуурайсан юм тийм гэдэг ч юм уу. За ингээр нөгөө эхнэр юм уу нөхрөө үзен ядах ч юм уу тэр сэтгэлээ үр хүүхд дээр бас гарах гэдэг ийм хандлага байдаг. За энэ дээрээ бас хүмүүс анхаараарай. Магадгүй нилээдгүй хувь нь өөрөө мэдгүйгээр энэ хандлагаа гаргацсан байж идэг. Тэгэхээр бид нар өөрийгөө хөндлөнгөөс
ажиглах хэрэгтэй. Тэгээд хэрвээ ийм нөхцөл байдалд багадаа бид нэр өөрсөлт өссөн бол одоогийн амьдралд нөлөөлөх өндөр магадaltaй байд юм байна. Хүмүүжил гэсэн үг шүү дээ. Хүмүүжил маань том болоход ингэж нөлөөлж байдаг юм байна. За энэ жишээн дээрээс ярих юм бол за Бат гээд залуу байна. За надтай хамт ажилладаг залуу. За тэгэнгүүт Батад ингээд үүрэг даалгавар хариуцуулаад ингэж өгөөд эргээд юмыг ингээд шалгаад за энэ энийг ингээд засчий гэд тэр бас шүүмж биш шүү дээ. Хамтарч ажиллаж байгаа, багаар ажиллаж байгаа хүмүүс юм чинь за ийм зүйлийг хідүүлээ сайжруулъя. За хинээ энийгээ ингээд хийчихвэл болох юм байна гэд ингээр нэг тийм жоохон дургууд хүлээж авна. Ер нь бол өөртөө үг хэллүүлэхгүй шинжтэй. Мэдээж ямар ч хүн эхний тэр орлогоороо ч юм уу ямар нэг юм төгс хийн гэхэд хэцүү шттэ. Тэгэнгүүт ийм ингээд сайжруулах гэхээр л ер нь жоохон царай цусна ингээд ховсхийг л явцдаг. Тиймэрхүү зүйл ажиглагдчихсэн. Тэгээд эхнэртэй найз тэгээд бид нар нөгөө хамт жоохон суугаал юм яриад тэгсэн чинь эхнэртэй яг тэр зангаа гаргадаг байгаа байхгүй юу. Тэр хоёр чинь 3 хүүхэдтэй тэгээд ингэнгүүт 3 хүүхдээ чи өсгөхөд 2 талын оролцоо хоёулаа хэрэгтэй дээ. Эхнэр нь ингээд за нөхөртэй чи тэрийг ингээд хийчихээрээ би нэг ингээд хий. За хүүхдээ ингээд хувцалж хоёулаа ингээд гарыч гэдэг юм уу. Ийм жижиг сажиг юм ингээд хилэнгүүт бас тэгэл царай марин ховсгэл хүнээр ингээд жоохон тэгээд ингээд ч юм уу тэрийг ингэчих тэгчих энийгээ засчих гэ хилэнгүүт л ингээд сонирн болчдөг. Тэгээ энээсээ болоод ингээд хэрүүл маргаа нилээ өрнөдөг гэж байгаа байхгүй юу. Тэгээ яасан бэ гэсэн чинь энэ Бат болохоор айлын баг хүүхэд 3 хүүтэй айл юм байна л да. Тэгэнгүүт зарим айл чинь ингэдэг штэ нэг хүүхдээ энэ маань л хэвээр юм дуулахна гэл ингээл хар бур ажил хийлэхгүй те. За энэ маань ихтэй сургууль сурах юм байгаа ингээл. Тэнгүүд тэднийх яг тийм. Аав ээж нь багаас нь тэгсэн тэгээд юу ч хийлэгдэггүй, юу ч хилдэггүй, ямар ч хэрэг халдаадаггүй. Тэгэл хоёр ах нь тийм олон насны зөрүүтэй биш хэрнээс дүүгээ их сургуульд оруулж төгсгчгүй л ингээл хар бор ажил хийгээл те. Тэгэл хамаг сургалтынх нь их сургуулийнх нь төлбөрийг нь олоод хэрэгцээнийх нь зардлыг нөгөөл ингээл эрхлүүлээл те. Ийм байдалтай өссөн хүүхэд байгаа байхгүй юу. Тэгэнгүүт яг ажил дээр гараад ирэхээр мэдээж гэр бүлийнхэн шиг тэгж эрхлүүлэхгүй штэ. Юм хэлэхгүй одоо дугаа байна гэж байхгүй те. Шүмжлэхгүй тэгж байна ч гэж юу ах вэ? Шүүмжлэгч байхдаа ингээд за иймэрхүү юм ингээ ичгэрэг гэхтэл бүр нөгөө хинээрч юугаарч үг хэлүүлдэггүй хүн чинь гинт ингээд нэг жоохон уурн хүрээт ч юм уу те эвгүй байдаг байгаа байхгүй юу. Тэгэд энийг ажил дээрээ анги хамт олон дээрээ гэр бүл зохиосон хойноо тэр нь өөрт нь нэг талын хор болж байгаа байхгүй юу. Амьдралд нь нөлөөлж байгаа юм сөрөг зүйл болж ирж байгаа байхгүй юу. Дээрээс нь зөвхөн энэ айлын баг Батад биш бас хоёр ахт нь энэ ялгууртай хандсан энэ хүүхдийн өсгөх арга барил маань бас нөлөөлөх магадлал аюу өндөртэй. Яаж юм гэхээр за хоёр ах нь болохоор дүүгээл дээд боловсрал эзэмшүүлчихье гэд хар бур ажил хийгээд явсан байх нь шүү дээ. Тэгэнгүүтээ хүн амьдрал дээр гарангуудаа дээд боловсралтай хүн өөрөөс нь илүү гэсэн ийм сэтгэл зүйтэй болчих магадлалтай. Ууг нь бол тийх албагүй байхгүй те. Өчнөө дээд боловсрал эзэмсчээд ухамсар муутай тэ буруу хандлагатай хүмүүс айхан бол ажил дээр гологддог тал бол байна. Хандлага сайтай, хичээлтэй, зүтгэлтэй хүн бол дээд боловсрал эзэмшээгүй ч гэсэн дээд боловсрал эзэмсэн хүнээс илүү тэр ажлыг хийх боломж ч бас байгаа. Тэгэхээр өөрийгөө дутуу үнэлэх одоо дээд боловсралтай хүнтэй харьцахдаа имиж харьцах, айх тэгээд магадгүй нөгөө гэр бүл болохдоо эмэгтэй хүнтэй харьцахдаа одоо тий дээд боловсралтай гэхээр найз сүрдээд одоо харилцаа үүсгэж чадахгүй байх ч гэдэг юм уу. Гих зэрэг ийм сэтгэл зүйд нь бас тийм хоёр ахт нөлөө үзүүлсэн байх магадлал бас их өндөртэй харагдаад байгаа. За тэгээд ганц хүү ганц охинтой айлууд бас ийм бид ийм туушралт ийм хандлагатай байдаг. Жишээлх юм бол за 3 хүүтэй айлын баг нь ингээ охин төржээ. Тэгэнгүүт нөгөө охид чинь бүгд ингээ бурхан шиг хандаа те. Юу ч хийлэхгүй өмнөөс нь нөгөө ахнар нь ингээд дүүгээ хөрдөөд тэ эрхлүүлээд ингээд бүр аав ээжтэйг нийлээд ийм 5 хүний дунд ингээд өсчихжээ нөгөө охин чинь. Тэнгүүд ажил амьдрал дээр гараад ирсэн чинь те ерөөсөө өмнөр нь ингээд залуучууд гүөх ёстой юм шиг. Тийм одоо сэтгэл төрсэн байх магадлалтай байхгүй. Тэгсэн чинь амьдрал дээр бол тийм биш. Болж таарж байгаа те. Тэгээд дээрэс нь 3 ах нь бас буруу ойлголттой амьдрах магадлалтай. Эмэгтэй хүний өмнөр юм хийждэг те. Эмэгтэй хүний гар хөрөхгүй мэн гэрийнхаа чимээ хийгээл гадуур чимээ хийгээл
ийм нэг дадал зуршил тийм ойлголт авцсан охин дүүгээсээ болоод тэгэнгүүт нэг эмэгтэйтэй нийллээ. Ингэнгүүт гэртээ орж ирж им болоод гадаа гарч ир болоод ингээд нэг хэсэг явна. Гэхдээ байгалийн хувьд бол юм балансаар барих хэрэгтэй. Гэтэл хитрхи туушраад ингэнгүүт хүн бол ийм даврамтгай амтан. Тэгээд ийм залуу байхаар яг ухаантай эмэгтэйчүүд бол аль болох балансыг барьж чадах. Гэхдээ яг тэр хүнд ухаантай эмэгтэй таарах уугүй юу бас мэдэхгүй шүү дээ, тий. Тэгэхээр ингэж гадаа гарч ир дотор орж им болоод нэг удаан хугацаа өнгөрөхгүй тэр хүн ядрах байхгүй юу. Ингээд ядраад юу болов яаваа ийвэ гэд ирэх үед нөгөө амьдрал нь тэнцвэрээ алдсан ийм байдалтай болж байгаа юм. Тэгэхээр яах нь балансыг барих нэ. Хүүхдүүдийнхээ бүгдийнх нь балансыг барьж хүмүүжүүлэх нэ. Дараагийн өөр босны жишээ нь гэх юм бол зарим хүүхд нь арай илүү нөгөө бие султай эсвэл хөгжлийн бэрхшээлтэй ч юм уу ингээд төрсэн хүүхдүүдтэй аль байдаг да. Тэгэхээр тэр хүүхдтэй л гэр бүлийнхэн бүгд анхаарчдаг тийм тал бас байд юм байна. За жишээ нь 3 хүүхдтэй аль байгаад нэг хүүхд нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхд бай гэж бодъё. Аав ээж эмээ өвөө нь бүгд тэр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэрээ анхаарал хандуулдаг. Тэрийгэ бөөцөлдөг. Тэрэндээ ингээ бүх юмаа зориулдаг тийм бас болох магадaltaй юм байл да. Тэнгүүд бусд нь яах вэ? Эрүүл эмчиндээ яаж яж байгаа болчихно гэд ингээ хайчдаг. Гэхэд хүүхдэл бол тэр хүүхэд сэтгэлдээ зүрхтээ энэ байдлыг ингээд яг ойлгож байгаа ч гэсэн хэдий одоо өөрөө ийм байгаа ч гэсэн сэтгэлд нь бас тодорхой хэмжээний ийм одоо шарах авдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр альваа юмны балансыг барих нь их чухал. Хүүхдийг хэд эрхэллүүлэх юм бол тэр өрөөсөө хор болж ийн гэсэн үг. Тэгэхээр хүүхдүүдийг нэг л төвшөнд ялгарлалгүй, аль нэгийг хитрхи эрхлүүлэлгүй те, аль нэгийг хитрхи дорд үзэлгүй ийм эргэтгш хандаж өсгөх нь зүйтэй юм аа. Манай сонсогчдын 25-аас 45 насныхан байдаг. Тэгэхээр аль хэдийн өөр хүүхэдтэй болцсон зарим нь бол ач зээтэй бас болж байгаа тийм хүмүүс байгаах. Тэгэхээр бид нар өөрийнхөө зан характер дээр анхаарахаас гадна хүүхдүүдийнхээ ач зээгийнхээ зан характер дээр энэ алтааг бол давтахгүй байхыг хичээх хэрэгтэй. Өөрийгөө ажиглахгүй ингээд өөрийн мэдлгүй нэг хүүхдээ илүү ингээд үзээд ч юм уу нэг хүүхдээ арай жоохон дорд үзээд байх хандлага саяны энэ жишээнүүдээс бол ойлгосон байх. Тэгэхээр өөрийгөө хүндлэнгөөс ажиглая. Хүүхдээ бас хүндлэнгөөс ажиглая. Хүүхэд маань сэтгэл зүйн ямар одоо байдалтай байна гэдгээ хүндлэнгөөс бас ажиглаж явах хэрэгтэй. Ерөн хүний тэр ирээдүйн амьдралын тэр суурийг нь багнаас цэцэрлэгийн нас 10 жил нь л тодорхойлчдөг юм байна. Тэгэхээр тоохгүй байгаа, хинэггүй байгаа тэр жижиг сажиг үйлдэл маань хүртэл ирээдүйд тэр хүнд маш том юм сөрөг зүйлийг авчрах их суурь нь болоод байдгийн байх шүү гэдгийг энэ сэтгэл зүгээ засъя гэсэн үг нь дугаар дээр бол ярьдаг байгаа. Та бүхэн сонсоогүй бол тэр плейлистийн 2 3 дугаар дугаарыг сонсоорой гэж зөвлөе. Ерөн бол энэ 6 дугаараа ингээ үе үе та бүхэндээ ингээ сануулъя. Яг ажил хэрэг болгоод энийг хэрэгжүүлэх юм бол маш их эерэг өөрчлөлт хүн дээр бол гардаг. Тэхинд бол бид нэр энийг сонсчоод өөр дээрээ тэр ажиллах ёстой. Бүр ингэ цаасан дээр бичээд за би чинь тийм байдалд ингэж амьдарч исэн. Тэгээд тийм юмнаас болоод энэ одоо сөрөг хандлага маань үүссэн байх магадaltaй юм байна гэд тэнд нэлээд олон жишээн дээр ярьсан байгаа тий. Өөрийнхөө нөхцөл байдлыг бичээд ингэж явах. За эргээд хүүхдүүдтэйгээ би яаж харилцаж байна? Ямар хандлага би тэднэрт үзүүлээд байна тий? Тэр нь ямар сөрөг болж ирээдүйд үүсэх юм тий? Бичээд ажиллаад явах юм бол илүү үр дүнтэй шүү. Тэгэхээр энийг сонсоод өнгөрөх биш бас сайн өөр дээрээ ажиллаад өгөөрэй. За тэгээд таалагдж байгаа бол мэдээж шеэр хийхийг хүсье. Тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяртай.